Манайхаа энэ хүрээд бичлэг өндөрлөө. За, сайн байцгаана уу манайхаа. Өнөөдөр хэдүүлээ. Widescreen болно. Тэгээд энэ бол part 1 тэ. Part 1 гэхээр үргэлжлэн цаашгаа эпизод биш. Part 1. Эпизод 1-ийн part 1 шүү. Тэг маргааш тэгээд part 2-ийн Нөлөр ёо. Би энэ зоосоор яах юм? Өнөөдөр болохоор удахгүй stand up юм бичлэг хийн. Тэ? Тэ? Энийг жоохон холдвол одоо нэг сууж явхад аймар амар боллоо тэ. Одоо гоцсон. Аа. Ингээ тогоон үнэрлэр. Эм нэг хүн шарж алд юм байна. Ма ID карт байхгүй юм уу? Харж штэ. Би яг юу хийх? Гарч байгаа нь норцсон юм тоглол арч. Юу яа? Яа. За, ингэж байгаа part 2 дуусна. Үгүй, part 1 дуусна. Удахгүй stand up-ийн part 1. Хоёр ороод ирсэн. Чи тэгээ яг өөрийнхөө хүсэлтээр орж байгаа юм тий. Тийм. Бүгдийг тэгээс Мишкагаа цуцаарч. Зөв. Зураг. Гэхдээ би танаас нэг юм хүсье. За, манайхаа баяртай. Байж дуусгах. Тэр байж байгаарай. За, сая нэг микрофон унтраасан шүү дээ. Аа. Хоёр бичлэг 5 минут юм. Яг бол бид хоёр тийм удаан тоглож чадахгүй юм. Яагаад гэвэл бид хоёрын залхуу урна. Хөө, залхуу ш. Энэ утсыг зүгээр байлгана. Утас гинэ таблет. Юу гэж вэ? Сайн болоо. Одоо энэ Сая нэг юу ч манайхаа би юу ч сонссонгүй. Хямдхан зоос ирээд болдог. Аль компаниас орж байгаа? Сургуулиас шууд орж ирж байна даа. Гэсэн чинь энэ ороод ирдэг юм. Яв, жав, жав, Яач. жав. Зарим толгойт гэж. Зарим тоглоод. Аймар гоё гац. Ингээд чам руу ингээ ирж байгаа бол ерөнхийдөө бол хөдлөхгүй зүгээр л хөдлөхгүй бай. Тэгэхэд л зүгээр ийз. Энэ тоглоом ингээл ийз явахгүй. Чам руу ирж байгаа бол чи зүгээр л кросс нэг бол хоёулаа одоо эндээс юм. Хоёулаа одоо. За. За, хоёулаа эндээс нэр явах юм байна та тий. Сая чинь гав ягаацсан байна шүү дээ. Зүгээр Үу парк дээр одоо ирсэн байна. Сая би та нарт юм уу чимцэнгүү шууд гараарай. Хэцүү байгаагаа эхлээд надад хэлэхгүй. Яагаад өөр газар руу шилжүүлж байгаа? Үй тэр нэг нэг Арай юу хэрэг тийш очи. Нөхдөр нь харах байгаа, тэр харах нь намайг зодчууд харах байгаа юу яг. Тэ. Чи Хоёулын зоос яах гэж юм. Харин тийм. Сая чинь зоос барьж юу хийх юм бэ? Хоёулаа зоостой ирэхгүй мэнэ буцъя. Хоёулаа нөгөө юм аваад ирье. За, бичлэг. Йоо, энийг авах гэж цаг боллоо тий. Тийм. Олсонгүй ерөөсөө. Би нэг гацсан газар тавиа мартчих. Энэ юу лээ? Энэ ойл гэсэн. Мэ. No internet гэж асан. Уг нь бол Финланд ахаар нь унтраасан байхгүй тий. Аа. За, босоод. За, ажиллах ажил бодохгүй. За. Хоо. Оо. За, энэ за, энэ чи юм аллага, энийг онгойлгоё. Юу их юм болчиход байгаа. За оо. Энийг gasline gas station gasline гэсэн. Саний тос аймар ашигтай байлаа. Өнөөдөр ажиллана. Энэ бент ч гэсэн мөлхдөг байсан юм уу? Зүгээр энэний хажуугаар явж байхдаа зүгээр л зогс боллоо. Маш. Одоо ингээд зогсно. Энэ зүгээр мэдээж л уншил юм шиг. Тас ингэж зогсчихлаа. Юу гацчихсан уу? Хоёулаа гацчихлаа шүү дээ. Яасан хараад нь. Нэмэгдлээ. Яа. За. Ран. Дүн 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 дүн. Run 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 run. Зүгээр зух зүгээр зух зүгээр зух зүгээр зух зүгээр зух зүгээр зух зүгээр мух. Зүгээр тийш ороод одоо ингэ. Hide out. Hide out. Эндээс одоо ажиллая. Энд чи юу ч байгаагүй. Хөөж хөөж. Хөөж би одоо нөгөө нэг бензин шиг юм байлаа хийж үзье. Үгүй хоёулаа бензин юу? Нүгти. Одоо хоёулаа өөр газар руу явъя. За өөр газар руу явчих дуусцгаая. Оо, бид хоёр нэг юм амжилтлаа. Бид хоёр 5 минут за 6 минут тоглолцлоо. Хоол. За энэ үрээд ингэ бичлэг өндөрлөж байна. Одоо бид хоёрыг зүгээр ингэ эхнээс эхлэе шүү манайхаан. Аа,